Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хууль тогтоомжийг Орхон аймагт амжилттай хэрэгжүүлж, орон нутгийн онцлог давуу тал тулгуурлан иргэдийн эрүүл аюулгүй тав тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 2023 онд хийж хэрэгжүүлсэн онцлог ажил арга хэмжээний талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэе. Орхон аймгийн засаг даргын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр нь 8 бүлэг 124 зорилтын хүрээнд 249 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөж, үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилт 91.1%. Орхон аймаг Эрдэнэ хотын 2023 оны хөгжлийн жилийн төлөвлөгөөг 8 бүлэг 33 зорилт 181 үйл ажиллагаатай төлөвлөж, биелэлт 89.9% хэрэгжсэн байна. Орхон аймаг Эрдэнэ хот 2023 онд улсын болон орон нутгийн төсвийн 33.4 тэрбум төгрөгөөр 151 ажил бараавчлалыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байсан юм а. За үүний 131 бүтээн байгуулалтын ажлыг орон нутгийн төсвийн 27.7 тэрбум төгрөгөөр гүйцэтгэх гэхээр төсөв тусгаан ажиллаа. За зэрэг 2023 оны төсвөөр онцлог улсын төсөв жишээлбэл шинэ ажил хийхээр өөр төлөвлөсөн байдаг. За ер нь бол 23 оны одоо төсөв хэлцээтэй холбоотлоод 22 онд бид эрэгтэй их уулзт хийсэн. За энэ эрэгтэй их уулзт бас мэдээж төсөв маань бас тодорхой хэмжээнд баг байсан учраас одоо эрэгтэй хамгийн их санал гарсан тухайн баг хороонд асуудал гарсан сандуудыг бол тусгасан гэж байна. За үүнд бол чөл яргуутын одоо ам нэг завтай холбох гэсэн үг. Яргуутын баг эрэгтэй гол тавьсан асуудал гэсэн. За мөн одоо Баян бүлэг булаг багийнхан бол 16 дугаар сургууль руу очдог юм. Машин зогсоолт авт замтай болгож үүсгэж энэний асуудлыг шийдвэрлсэн. За Эрдэнэ бол хаалтгдсан гэдэг энд бол камер зүйл хэрэгтүүлэх шаардлагатай гэсэн. Энэ хэрэгтүүлэх камер зүйлтийг шийдвэрлж гэсэн. За Ортын бол баталгаа зогсоолт одоо гарцуудыг шийдвэрлэж байгаа маар ингээд ер нь бол бүхэл багууд дээр за орон сууцны оролцоод бол явган зам тамд зогсоолууд ингэж шийдвэрлээд гэсэн. Зөвхөн мэдээж баг нэг баг дээр бол олон тооны ажил бол мэдээж хийх төвхтэйсэн. Манайх цаа 29 багт очоод аль болох одоо тэгш үртэмстэй байдлаар ханаж бол төлөвсөн байж байгаа. Монгол Улсын Засгийн газраас зарласан цахим үндэстэн бодлогын үрээнд Орхон аймаг Эрдэнэ хот улс орон нутгийн хэмжээнд жишиг болох үйлс олон ажлуудыг цахим эрдэнэтний хөтөлбөрийн хүрээнд санаачлан хийж байна. За энэ жилийн хувьд хөтөлбөрийн гол зүйл болох төр хувийн хвшлийн үзүүлж байгаа үйлчлэгээний талаарх цогц мэдээллийг агуулах смарт эрдэнэт платформыг хэрэглээнд нэвтрүүлж чадлаа. За ер нь энэ платформыг ашиглаад иргэн төвтэйгээ харьцах, төрний иргэнтэйгээ харьцах, бизнес нь одоо бизнесээ хийх дундаа ашиглахын платформ мэдээллийн аюулгүй байдлыг хангасан. Одоо сошиал орчинд бодвол хуурамч аккаунт гэж байдаггүй. Энэгээрээ онцлогтой юм платформ. За одоогор бол 1700 хэрэглэгч байна. Зорилттой хэрэглэгч бол өөр 70,000 орчим хэрэглэгч, 30,000 бизнес энд бүтээгдэхүүнээ байршуулна гэдэг ийм концепттэй эхэлсэн. Гэтэл энийг одоо эцсийн хэрэглэгчд хүргэх тал нь бол жоохон одоо дутагдaltaй. Тэр тал нь одоо орхигдсон байдал бол үүссэн. За эндээсээ бол бид нар бас дүн шинжилгээ хийгээд эрчим хүчний төлбөрийн системийг төрүүлж оруулж ийж эргэдэе бас энд хялбар тал платформд нэгтгэе гэсэн байдлаар Эрдэнэ тусын төлбөрийн системийг бүрэн хийхээр бол ажиллаж байна. Түүнчлэн Эрдэнэ хотын газар нутгийг газар зүйн орон зай мэдээллийн системд бүрэн шилжүүлв. Иргэд багийн ажлын албанаасаа төрийн үйлчлэгийг цахимаар авах боломжийг бүрдүүлж, иргэний цахим болон төрийн 215 үйлчлэгийг 24 цагийн турш авах боломжтой цахим төвийг тус тус ашиглалтанд оруулад байна. Онд боловсролын салбарт хийгдсэн өөрчлөлт шинжилэлтүүдийг Орхон аймаг хөгжлийн бодлогодоо тусгаан хэрэгжүүлсний үр дүнд олон эерэг өөрчлөлтүүд гарч байна. За үүнээс боловсролын салбарт хийгдсэн хөрөнгө оруулалт болоод бүтээн байгуулалтын ажлуудыг эхлээд онцлоё. Энэ үед Орхон аймаг боловсролыг чанартай, тэгш, хүртээмжтэй хүрэхэд зориулж боловсролын салбартаа 20.9 тэрбум төгрөг зарцууллаа. Үүнээс онцлбол орон нутгийн төсвийн 2.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ерөнхий боловсролын сургуулийн нийт сурагчдын 92% нь стандартад нийцсэн шинэ ширээ сандлаар бүрэн хангагдв. Мөн спортын төрөлдсөн сургуультай ирээдүйн одод сургуулийн өргөтгөл засварын ажилд 950 сая төгрөг,
урлагийн төрөлцсөн сургалттай уран ашиг сургуулийн байрыг урлагийн сургууль болон засварлах өргөтгөл хийх ажилд 1.3 тэрбум төгрөг зарцуулаад байна. Шинэ хууль эрхцэн хүрээнд бол бид нар боловсролынхаа салбарын санхүүжилт, хөрөнгө оруулалт, замун багшийн тасралтгүй мэрэгжил дэвшүүлэх, замун сурагчдын сурлагын чанарын ахиз, замун хүүхдүүдийг одоо хүмүүжил төлөвшлийн чиглэлээр бол бас нэлээдгүй анхаарч за энэнийхээ үйл ажиллагааг сайжруулахын тулд бол орон нутгийн болон улсын төсвийн хөрөнгө оруулалтууд бас төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж бас амжилттай ажиллаа. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол бид нар бол нийтдээ одоо бүх сургууль цэцэрлэгийн багш нарыг бол нүүрт бүхчүүлэх, хорон бүхчүүлэх бүхчүүд хайлтуудыг бүгдийг хийж дуусгасан. За одоо ингээд цахим тоног төхөөрөмж хөрөнгө оруулалтын хүрээнд бол нийтдээ бүх сургуулиудын одоо ан танхимуудад бол вайпа орчныг үүсгэж ингээд цахим одоо хичээлүүдийг танхимын хэлбэртээ хослон сурах, арга зүй хэлбэрээр сурах энэ ажлуудыг бол хийгдэж явж байгаа. Тэгээд энэний үр дүнд бол одоо бас сургууль болгоны сургалтын чанар, багшийн одоо хичээл заах арга зүй бол сайжирна гэж ингэж харж байгаа. Дүнчлэн энэ онд 7-р хороололт 150 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг, зэст багийн спорт зал, орчин үеийн шийдэл бүхий номын өргөө барих ажлууд бүрэн дуусч энэ 12-р сард ашиглалтанд хүлээн авахар бэлтгэж байна. 5-21 Бэлзуухай унаг цэцэрлэгийн гадна фасад, төгчлөлт, эрх бүжинхэн 1-3-15 оюу цэцэрлэгийг бүрэн засварлав. Ерөнхий боловсролын 8-р сургуулийн 320 хүүхдийн багтаамжтай өргөтгөл, 3-р сургуулийн 960 хүүхдийн багтаамжтай сургуулийн барилгын ажил үргэлжилж байна. Ур чадвар мэдлэгт тэмүүлсэн Монгол хүнийг бий болгохын тулд Орхон аймаг боловсролын салбарын хөгжлийг орон нутгийн хөгжлийн тэргүүлэх зэрэг тавьж үзэж байна. За энэ утгаараа сүүлийн жилүүдэд хүүхдийн хөгжилд чиглэсэн олон тал төсөл хөтөлбөрүүдийг сургалт арга зүйдээ нэвтрүүлэн амжилттай хэрэгжүүлж байна. Энэ оны байдлаар сурагчдын мэдлэг боловсрол, хөгжил, төлөвшлийг бий болгох зорилгоор боловсролын салбарт эрүүл хүүхэд, тэгш боломж, хүүхдийн хөгжил, хөгжилтэй бүтээлч гэрийн даалгавар, Япон улсын боловсролын хүүхэд хүмүүжлийн Токацу арга зүй зэрэг төслүүд хэрэгжиж, хүүхэд ерөнхий мэдлэгийн хичээлээс гадна өөрийгөө хөгжүүлэх олон төрлийн мэдлэгт суралцж байна. 2021 онд сургуулийн өмнөх боловсролын байгууллагад 1.1 тэрбум, 2022 онд 1.2 тэрбум, 2023 онд 3.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт, төгчлөлт, үйлчилгээ, их засварын ажил хийжээ. За Орхон аймагт төрийн болон хувийн хэвшлийн 24 сургуульд 1205 багш, за 39 цэцэрлэгт 650 багш ажиллаж байна. За эдгээр сургууль цэцэрлэгт ажиллаж байгаа багш ажилтны нийгмийн хөгжлийг дэмжиж, тэдний ур чадвар мэдлэг боловсролыг дээшлүүлэх, за мөн ажиллах орчин нөхцөлийг сайжруулж, багшийн үнэлэмжийг дээшлүүлэх нийгмийн баталгааг хангах зорилгоор багш хөтөлбөр хэрэгжиж байгаа. За энэ онд багш хөтөлбөрийн хүрээнд хийх зөвлөх ажлуудыг одоо та бүхэндээ хүргэе. За багш хөтөлбөр үеийн хүрээнд бол 2017 оноос хойш нийт давхарцсан тоогоор 8000 гаруй багш энэ хөтөлбөрт манд хамрагдсан байна. За 2021 оноос хойш ирснээр бол 5000 гаруй багш энэ хөтөлбөрт хамрагдж байна. За 2023 онд бол за багш хөтөлбөрийн хүрээнд одоо нийт бүгд найрамдах Солонгос улс, Герман улс руу багш нар бол туршлага судлах, мэрэгжлийн ур чадвараа дээшлүүлэх богино хэмжээний сургалтуудад хамрагдсан байна. За энд бол нийт 19.2 сая төгрөгийг бол дэмжлэг үзүүлсэн байна. Төгсөж буй сурагчдын одоо эсдэг ерөнхий шалгалтын үзүүлж буй амжилтыг дээшлүүлэх зорилгоор амар сантай хамтран одоо 2 удаагийн сорилыг авч түүний үр дүнд одоо багш нар маань үе шаттайгаар сурагчтай ажиллаж бэлтгэлийг хангаснаар энэ хичээлийн жилд одоо 12 сурагч 800 оноо авсан. За энэ бол улсын хэмжээнд бол томоохон одоо орон нутгуудаас хамгийн өндөр одоо 800 оноо авсан аймаг болсон байна. Одоо та бүхэндээ Орхон аймгийн биеийн тамир спортын салбарын 2023 оны онцлог тавиамтыг хүргэе. За манай аймгийн баг тамирч Тэв дэлхийн олон улсын чанартай тэмцээн уралдаанаас 483 багц медалийг хүртсэн амжилтыг үзүүлсэн байна. Манай аймгийн хэмжээнд 2023 онд нийт 56 удаагийн тэмцээн уралдааны зохион байгуулж, аймгийн төсвөөс 146 сая төгрөгийг зарцуулжээ. Мөн спортын 24 төрөлд 275 тамирч гадаа дотоодын тэмцээн уралдаанд оролцоход дэмжлэг үзүүлж 246 сая төгрөгийг зарцуулсан байна.
мөн 4 жилд нэг удаа зохион байгуулдаг Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадам, 2 жилд нэг удаа зохион байгуулдаг Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмыг орон нутагт анх удаа нэгэн зэрэг зохион байгуулж, орон нутагт өвлийн спортыг хөгжүүлэхэд томоохон дэвшил авч ирсэн юм. За энд бол бас аймгаас сурчилсан, за өсөх ирээдүйдээ тамирчдаас сурчилсан, Ахмад тамирчдаас туршлага судалсан ийм арга хэмжээнүүд зохион байгуулагдсан. Энэ арга хэмжээг орон нутгад зохион байгуулснаар одоо иргэд хүүхэд залуучууд маань энэ спортоор хичээлхийнсэн дур сонирхол та болж байна. Одоо тэднийг бол одоо хөдөөж чадсан гэж ойлгож байна. Орхон аймгийн засаг даргын тамгын газраас 3 дахь жилдээ зохион байгуулж буй соёлыг түгээе аян энэ жил эерэг хандлагатай Эрдэнэ турендор болж байна. Түүнчлэн үндэсний нэгдмэл үнэт зүйлийг бэхжүүлэх бүх нийтийн соёлын хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор улсын хэмжээнд хэрэгжиж буй соёлын сэргэлт 2023 оны хүрээнд соёл урлагийн салбарын олон бүтээлч ажил өрнүүллээ. Хүний амьдралын чанараа дундарч тасалтыг нэмэгдүүлэхийн тулд эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулах нь зашгүй юм аа. Манай аймгийн эрүүл мэндийн салбарын бүтээн байгуулалт эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулахын тулд хэрхэн ажилласныг одоо түгнэж үзье. Орхон аймаг сүүлийн 3 жилд зөвхөн эрүүл мэндийн салбарт 23.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийснээс орон нутгаас 10.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж 3 том үйлчилгээ нэвтрүүлээд байна. Үүнд бүсийн уншилгын амжилтгааны төвд дурангийн нэгдсэн дасаг шинээр нээж, хамтрын дасагтаа баймчилгээ эхлүүлж, мэс заслын дасагтаа ангиограф, томографийн үйлчилгээг нэмжээ. За, нэгдүгээрт нь бид нар шигдээсээс үүдлэлтэй хим алдагдал гэдэг их том одоо зүйл байдаг. За, энэ одоо зүрхний хим алдагдлыг орон нутгаар имжлэгдэх боломжийг нь бүрдүүлж, эмч мэрэгчлүүдээ сургах, за дээрээс нь тоног төхөөрөмжийг нэмэгдүүлэх чиглэлдэр болвол 23 онд бол асар том одоо ахиц олго гарсан гэж ингэж үзэж байгаа. За хамгийн том агалах нь бол Монгол улсын хэмжээнд бол зөвхөн одоо хуруу дарам 1-2 имлэгт хийдэг байсан цэсний ерөнхий совгонд байдаг чулууг авах хагалахыг бол дурангийн тосломчтой авдаг болсон нь өөрөө имлэгийн одоо шин технологи, шин одоо салбарын том хөгжил болсон гэж ингэж харж байгаа. Орхон аймгийн статистикийн хувьд 2 дугаар орнд орж ирдэг хавдрын одоо асуудлыг бид нар орон нутгаар цогцоор нь шийдэх юм нөхцөл боломж бүрдэж байгаа. Үндсэндээ 13 жилийн дараа болвол энэ бай амжилгээ гэдэг энэ одоо амжилгээг орчин үеийн чиг хандлагт нийлсэн Монгол улсад хэрэгжиж эхэлсэнтэй яг мөр зэрэгсэж Эрдэнэтийн одоо эмнэлэг болвол хэрэгжиж эхэлсэн өөрө энэ төрлийн одоо өвчнөр өвдөж байгаа. Түүний ар гэр болоод тэр өвчтөн эмчлүүлэгчдэд болвол асар том одоо нийгмийн одоо дэм болж байгаа гэж ингэж үтж байгаа. Эрүүл мэндийн салбартаа баггүй хөрөнгө оруулалт хийсний үр дүнд Улаанбаатар руу зорчих иргэдийн тоо 30% буурч, эмнэлгийн байгууллагуудын тоног төхөөрөмжийн хангалт 95% хүрчээ. Эрүүл мэндийн салбарын эмч эмнэлгийн ажилтнуудыг олон улсад туршлах судлах шин арга гаргачлалыг нэвтрүүлэхэд нь орон нутгийн зүгээс дэмжиж ажиллаж байна. За мөн эрүүл мэндийн салбарын гадаад харилцаа хамтын ажиллагаа өргөжчөндэлж бүгд найрамдах Солонгос улсын Дээгүй хотын эрүүл мэндийн аяллыг дэмжих төвтэй хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг сурчээ. За мөн Бусааны их сургуулийн эмчлэгтэй хамтран бүсийн онцлогоо эмчилгээний төвд алсын зай эмчилгээний онцлогоо хийх тал дээр хамтран ажиллаж эхэлсэн байна. Монгол Улсын Засгийн газраас эрүүл мэндийн салбарт эрт илрүүлэг үзлэг шинжилгээ оншилгоог 2021 оноос улс орон даяар эхлүүлсэн байгаа. Орхон аймгийн хувьд нийт хүн амын 39.7% нь буюу нийт 42,245 иргэн хамрагдаж, хорт гавдрын 38 тохиолдлыг эрт үед нь илрүүлсэн байна. Эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлдөггүй, хаягийн бүртгэлээс болж эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч чаддгүй иргэдийг үзлэг шинжилгээнд хамруулахар эрүүл Эрдэнэт хүн төслийг энэ оны 9-р сарын 30-наас 11-р сарын 1 хүртэл хэрэгжүүллээ. Эрүүл мэндийн үзлэгт хэнийг ч орхигдуулахгүй хамруулах нь тус төслийн зорилго байлаа. Орхон аймгийн хэмжээнд 2017 оноос хойш эмч хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. За 2021-ээс 2022 онд гэхэд тус хөтөлбөрийн хүрээнд 250 сая төгрөгийг баталж 818 эмч эмнэлгийн ажилтнууд мэрэгжил ур чадвараа дээшлүүлсэн бол 2023 онд тус хөтөлбөрийн хүрээнд 175 сая төгрөгийг баталжээ. За энэ эмч хөтөлбөр хэрэгтэй юу хэрэггүй юу гэдгээр бид эмч эмнэлгийн ажилтнаас судалгаа авсан.
Тэгэхэд 87.8% нь үрд үнтэй хөтөлбөрөө энэ хөтөлбөрийг өргөжүүлэн хэрэгжүүлэх нь зүйтэй гэж харсан. За бид эмч хөтөлбөрийн хугацаанд бол зөвхөн эмч эмнэлгийн ажилчдаа хөгжүүлэх төдийгүй бас дээрэс нь төрийн албан агчдыг чадагжуулахар бас бэлтгэл ажлыг хангаж байна. Гадаад харилцаагаа бид нар улам өргөжүүлж хэлж байна. Ялангуяа Дээгүүгийн эрүүл мэндийг дэмжих төвтэй бусад хоттой хамтын ажиллагааны гэрээ хийгээд ирсэн. За одоо иргэчлээс бидгээд бол одоо 1-2 эмч явуулдаг гэсэн бол одоо иргэчлээ бид багаар нь явуулах бодлого төлөвлөж байна. Орхон аймаг өргөжин тэлхийн хэрээр орон сууцны хорооллуудыг нэмж барих шаардлагатай ма. За эдгээр нөхцөл боломжийг бүрдүүлэхийн тулд газар дуурах байгууламжаа өргөтгөн шинжлэх ажил нь цаг үеийн хувьд тулгамдж байгаа асуудал юм. За энэхүү ажлыг Орхон аймгийн засаг дарга Бат Жаргал түүний баг хамт олонны санаачлагаар зоригтой эхлүүлж эрчимтэй өргөжлүүлэн ажиллаж байна. Хотын дулааны төв шугамын нэвтрэх чадрыг нэмэгдүүлэх, шинээр баригдаж байгаа орон сууц, барилга, объектуудын дулаан хангамжийг сайжруулах, хотыг найдвартай дулаанаар хангах зорилгоор дулааны төв шугамаа 700 шугамаар өргөтгөх ажлыг эхлүүлсэн. Одоо тус ажлын гүйцэтгэл 60 гаруй хувьтай байна. Мөн 6.4 км бохирын шугам тавих ажлыг өнгөрсөн онд эхлүүлж, ажил 70 гаруй хувийн гүйцэтгэлтэй байна. За Орхон аймаг Эрдэн тат бол одоо жилээс жилд өргөжин тэлж байгаа. Үүнтэй холбоотой бид бүхэн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Эрдэнтийн дулааны цахилгаан станцаас хотын төвөө хүртэл одоо инженерийн шугам жүлжээний өргөтгөл буюу дулааны шугамыг 700 мм шугамаар өргөтгөж одоо шинжилж хийж байгаа. За энэ улсын төсвийн 4.3 орчим тэрбум төгрөгийн ажил явагдаж байгаа. За мөн Орхон аймаг буюу Эрдэнэт хот маань зүүн уршаага одоо тэлэн өгчих одоо барилгачих хэвээр. За үүний дагуу бол бид нар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Бохирын 3 дугаар коллекторын шугамыг барьж байгуулаад явж байна. Мөн энэ онд 47 жилийн насжилттай инженерийн шугам сүлжээг үе шаттайгаар шинжлэх ажил үргэлжилж, Хүрэн Булаг баг 4-р микрийн 26-27-р байрны ар хэсэгт 480 метрийн уцтай цэвэр усны шугамыг шинжлэх ажил хийлээ. Өнгөрсөн жилүүдэд Эрдэнэт хотын хэмжээнд дулааны цахилгаан станцыг өргөтгөх эрчим хүчний хангамжийг сайжруулах, за үерийн далан байгууламжийг бүтээн байгуулахад томоохон ажлуудыг хийсээр ирсэн. За мөн орон нутгийн хөрөнгө оруулалтаар инженерийн шугам сүлжээг гэр хорооллын зарим багууд болон хотын төв хэсэгт 20 тэрбум төгрөгөөр бүтээн байгуулж чадсан юм. Инженерийн хотын хөгжлийн ирээдүйн чиг хандлагын хувьд дахин төлөвлөлт хийх, гэр хорооллолд орон сууцны байрлал бүтээн байгуулалтыг эхлүүлэх суурь нөхцөлийг бүрдүүлж байна. Дахин төлөвлөлтийн хүрээнд Уурхачин багийн Тамир зочд буудлын урд 1.3 га, Найрамдал багийн 49-с 53 дугаар гудамжны 11.9 га, Говьл багийн 22.9 га, Уртын гол багийн 1.8 га, Их Залуу багийн 40.8 га, Чандман багийн 3 га, Оюут багийн 4 га орон сууцны төсөл, Баян Цагаан багийн 8.5 га, Эрдэнэ багийн 2.4 га, Оюут багийн 48 га. Энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд хамгийн чухал үдэ үр дүнтэй ажил гэх юм бол инженерийн шугам шүлжээ болон иргэдийн оролцоо байгаа. Инженерийн шугам шүлжээнийхээ бэлтгэл ажлыг маш сайн хангасан байж энэ төслүүд маань бол цаашид гацхгүй явах юм нөхцөл болцоо бүртгэе. Тэгэхээр бид нэр зөвхөн дахин төлөвлөлтийн хүрээнд орон сууцжуулаад байхаас илүүгээр эрчим хүчний хэмнэлтэд дулаан алдагдлыг амьны орон сууцны төслийг бас хэрэгжүүлэхийг зорж байгаа. Дахин төлөвлөлтийн хүрээнд 5368 айлын орон сууцны төсөл, орлогод нийцсэн 6820 айлын орон сууцны төслийг хэрэгжүүлнэ. Төслийн эхлэл болгож 2021 онд 18,000 м² албайд 260 айлын орон сууцыг орон нутаг өөрийн хөрөнгөөр барьж эхлүүлсэн. Энэ онд тус 5 давхар 5 блок орон сууцны 4 блок орон сууц нь ашиглалтанд орж айл өрхүүдэд хүлээн авч эхлээд байна. За манай одоо орон нутгийн төсвөөр баригдсан 260 айлын орон сууцууд одоо Орхон аймагт байгаа орон сууцнуудын м² өнөөс хамгийн хямд нь байна. 1 м² нь 9,52,000 төгрөгөөр худалдаа алахаар аймгийн иргэдийн хурлаас одоо баталчихсан. За бид нар бол яг одоо энэ төрийн буюу орон нутгийн төсвийн хөрөнгөөр бүрсэн 260 айлын орон сууцсан дээр бол шалгуур үзүүлэлтэн дээр одоо гэр хорооллолд амьдарчээсэн орон сууцсанд амьдраагүй акс одоо ийм шалгуур үзүүлэлтүүдийг аймгийн иргэдийн хурлаар одоо тийм жорон батлуулж хэрэг явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо яг л гэр хороолд амьдарч байгаа иргэд маань төрлөө орж байгаа гэсэн үг. Тэгэхгүй бол одоо бас биднэрт бас одоо яг гэр хороолд амьдарч байгаа биш. Зарим хүмүүсийн 2-3 дахь орон сууцных нь боломжийг одоо боломжтой нь авчаад байна шүү дээ. Тийм учраас бид нар одоо бас журам дээр тэг зааж өгс юм аа.
Үүний дараа олон улсын байгууллагын хөрөнгө оруулалтаар их залуу багт 500 айлын орон сууц барьхаар тээзүү хийх ажлыг эхлүүлээд байна. Төлөвлөлтөөр 17 блок худалдаа үйлчилгээний барилга, соёлын төв, нэгдсэн эмнэлэг, 1200 хүүхдийн багтаамжтай дунд сургууль, 33 блок, 6100 айлын орон сууц, төрийн үйлчилгээний байгууллагын цогцлбор хороолол бий болох юм. Гэр хорооллын ослогдсон багуудад орон сууцны барилга барих боломжийг бүрдүүлэх, дахин төлөвлөлтийн хүрээнд хотын төвийн зарим байршлуудыг барилгажуулах зорилгоор ус дулаан дамжуулах төвүүдийг шинээр барьж байгуулж байна. Үүнд их залуу багт улсын төсвийн 1.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Аршаанд цагаан чулууд багт 4.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Уурхайчин багт 585 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар ус дулаан дамжуулах төвүүд баригдаж ашиглалтанд хүлээн авахд бэлэн болоод байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бомбод орон нутгийн зүгээс хэрэгжүүлж байгаа ногоон эрдэнэ хөтөлбөрийн хүрээнд за нэг жил дойржуулах талбайн хэмжээг 25 гаад хүргэх ойн төгөл зурус байгуулах хэрэгцээтэй тарьц суулгацын нөөцийг бүрдүүлж нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх зорилт тавиад байна. Аймгийн хэмжээнд нийт дүнгээр наваад үзэхэд бол энэ тарьсан модны ургалт бол нэг 80 гаруй хувьтай байна гэд мэрэгжлийн байгууллагууд дүнсийн дүгнэлт гарч байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол хийгдэж байгаа олон ажлууд би гэр бүлийн цэцэрлэг түрээлэн одоо мод тарих за мөн одоо баян өндөр сумын сархиа уул за мөн тарлан толгойн арт мод тариалах за эрдэнэ төрлийн хөрөнгө оруулалтаар гинэ төнөөцийн төв ашиглалтанд орлоо. Хөтөлбөрийн хүрээнд 2022 онд 1,234,847 шиг мод, 2023 онд 1,888,068 шиг мод тарьж, тармил ойн хэмжээг 3676 га талбайгаар нэмэгдүүлж, нийт 9276 га талбайд хүргэлээ. Мөн энэ онд нийтийн эзэмшлийн ногоон байгууламж нэмэгдүүлэх чиглэлээр хоёр төрлийн шинэ технологи ашиглан 11,300 метр квадрат талбайг зүлэгжүүллээ. Ингэснээр ногоон эрдэнэ хөтөлбөрийн 1-р үшад 37.9% хэрэгжиж байна. Эрэгтэйн аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг сайжруулах зорилгоор камержуулт гэрэлтүүлгийн ажлуудыг шат дараатай сайжруулж байна. Энэ оны байдлаар гэр хорооллын гэрэлтүүлгийн асуулт 82%, автоцам дагуух гэрэлтүүлэг 96% байна. Одоо Орхан аймгийн хэмжээнд Эрдэнэ дотын 11,000 орчим гэрэлтүүлэг байгаа. Үндслийн хувьд л одоо орон сууцаа бүрэн гэрэлтүүлгээр одоо ерөөхдөө бүрэн болгоод авсан 170 орчим гэрэлтүүлэг нэмсэн орон сууцны оролцол а гэр оролцоо нь 300 гаруй яха багуудын санаачлалаар нэмж амжсан байгаа. А тэгээ ирэх оноодод бол гэр оролцоо бүр өргөжчөнд хилээд тэгээ бас камер дагаад бий болчоор бас аюулаас бас урьдчилан зэргэлэх бас бүрэн боломжтой гэрэлтүүлэг камертай болох аа. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, зөрчлийг түрэн шуурхай илрүүлэх, таслан зогсоох сорилгоор аймгийн хэмжээнд энэ онд орон нутгийн 735 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийт 133 ширхэг камерыг шинээр суурилуулад байна. За манай мэдээс хуха удирдлагын төвдөр байршуулагдсан байгаа камерууд маань за нэг чиглэлийн хөдөлгөөний буюу за дээрэс нь ПТЗ буюу хөдөлгөөнд 360 иргэдэг камерууд байна. За дээрэс нь тусгай зориултаа буюу автомашины дугаар таних камерууд за дээрээс нь царай таних камерууд гэсэн дөрвөн янзын чиглэлийн камеруудыг байршуулж байна. Нийтийн урсгалын зам талбай буюу хүний бөөгнөрөл, төв, захууд, худалдааны төвүүд гэсэн зэгүүдээр камершуултыг байршуулж байна. За үүн дээр нэмэгдүүлээд байгаль орчны хитяан тояны камер буюу за энэ нөөрэ галыг бид нар урдчилж илрүүлэх. За дээрээс нь хүний нүдэнд үзэгдэхгүй орчнуудыг илрүүлж хөдөлгөөний процедураар гаргаж ирэхээр тийм камерууд маань Эрдэнэ дотод маань байдаг. Орхон аймагт нийтийн тээврийн салбарын үйлчилгээг хувийн хвшлийн 3 аж ахуйн нэгж үзүүлж байна. За тус салбарт сүүлийн 10 жилийн хугацаанд парк шинжилэлт огт хийгдээгүй. Иргэд ашиглалтын шаардлага хангахгүй автобусаар үйлчлүүлж тавдух нэлээдгүй алдаж бухимдал үүсдэг байлаа. За 2022 онд Орхон аймаг нийт тэг гүлттэй 12 автобусыг худалдаа авч нийтийн тээврийн салбарт парк шинжилгээг хийсэн юм. За энэ оны тухайд нэмж 6 автобус худалдаа авахар тендер шалгаруулалтыг явуулж байна. 3 компанид олгогдсон автобусуудыг бол 10 автобус олгосон. За нэг автобус нь Баян Өндөр сум дээр, нэг автобус нь Жарган сум дээр ингээ хүүхдийн автобус нь нийт 12 автобус олгосон. За 10 автобусаа бол бид ашиглалтын гэрээ байгуулсан. Нэгэн тоо тухайн аж ахуйн нэгжүүд бол орон нутгийн өмчийг ашиглаад үйл ажиллагаа явуулж байгаа. За өмнөх одоо автобусуудыг бол бас орц цэвэр цоошин автобус мөн одоо цэвэр тогтоо орцсон бий болгосноор бол
эдийн асуудлыг бол нийтийн иргэдийн одоо хамгийн бэрхшээлтэй асуудал бол шийдвэрлэсэн гэж үзэж байна. Энэ жил бол 6-р тусгай шинжилгээгээр ингээд төлөвсөн. За ирэх жил бас одоо 24 онд бид үлдсэн одоо хатуусыг шинжилье гэсэн ийм тооцоолттой явж байна. Энэ онд 9 байршилт нийт 4.4 км урттай асфальтын хүчилттэй автозамын ажил хийгдлээ. Үүнд цагаан чулууд багийн танилт захурчинд 2.2 км, Баян Булаг багт 1.7 км, Их Залуу багийн 23 дугаар цэцэрлэгийг 15 дугаар сургуультай холбох, Яргууд багийн байрыг А-12 автозамтай холбох, Оюут баг ажид худалдааны төвийн урдаас А-1001 замтай холбох, Эко хорооллыг 7 дугаар хорооллын автозамтай холбох зэрэг ажлууд байгаа юм. Эдгээр ажилд 2023 оны орон нутгийн төсвөөс 1 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийлээ. Тэгээ Монгол улсын эрхийн сайд Лувсан Намсраан Оюу Эрдэнэ Орхон аймагт албан ялчил хийсэн. Энэ үеэр одоо иргэдтэйгээ уулзсан дээр иргэдээс маань Орхон аймгийн автозамын дур эвдрэл маш ихтэй байгааг бол шүүмжилж энэ талаар бас тусаж дэмжихийг одоо эрхийн сайдаас хүссэн. Ингээ эрхийн сайд маань бол одоо засгийн газраас шийдвэр гарч Эрдэнэ төвлөрөөс 50 тэрбум төгрөгийг Орхон аймгийн зам засвар одоо их засварт зориулахаар ингээд шийдвэрлж өгсөн. Энд бол одоо Орхон аймгийн иргэд бид бүхэн маш их баяртай байна. Хизээч 50 тэрбум төгрөгөөр нэг жилдээ автозамын засвар арчилт хийжсэн одоо түүх байхгүй. Тэгээ бид нар энэ 50 тэрбум төгрөгийг хийгдэх замынхаа ажлыг маш чанартай. За мөн одоо шин техник технологи дэвшил авчирсан ийм одоо зам хийхийг л эрмэлзэж зорж одоо ажиллаж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдаж буй автовокзалын барилга нь энэ онд бүрэн дуусч ашиглалтанд орно. Нийт 658.2 м квадрат талбайтай хоёр давхар барилгын ажилд 4.9 тэрбум төгрөг зарцуулжээ. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын гол зорилтуудын нэг бол хот өдөөгийн сэргэлтийн хүрээнд Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж, орон нутгад шилжин сүршиж байгаа иргэдийг тодорхой бодлогын хүрээнд дэмжиж байгаа. За Орхон аймгийн хувьд хүн амын 20% нэмэгдүүлэх чиглэлийг Монгол Улсын засгийн газраас авсан юм а. Энэхүү бодлогыг хэрэгжүүлэх хамтдаа Эрдэнэтэй төвчийн хөтөлбөрийг 2023 онд батлуулан хэрэгжүүлж байна. Монгол Улсын засгийн газраас 2023-аас 2025 оныг Монголд зочлох жил болгон зарласантай холбогдуулан Орхон аймаг орон нутгийн онцлог давуу талд тулгуурлан аялал жуулчлалыг нэмэгдүүлэх зорилгоор ZIS Festival event арга хэмжээг орон нутгтаа анхудаа зохион байгууллаа. Орхон аймаг эдийн засгийн бодлогоо олон талт хэлбэрээр хөгжүүлэх хүний хөгжлийг дэмжих чиглэлээр 20 гаруй хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. За эдгээр хөтөлбөрүүдийн хүрээнд хэрэгжүүлсэн онцлог ажлуудыг одоо танилцуулъя. Ерөнхийд нь одоо энэ хөтөлбөрүүдийг аваад үзэхлээр ер нь хүний хөгжил рүү чиглэсэн хамгийн гол нь одоо иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд чиглэсэн, за мөн салбарын байгууллагуудын өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд чиглэсэн ийм л одоо төслүүд байгаа. Одоо цаашдаа бас хэрэгжилтийн сайжруулах ийм асуудлууд мөн тулгамдсан асуудлууд бас байна. Эрдэнэтчүүдтэй хайртай хөтөлбөрийн хүрээнд гарааны бизнес 2023 төслийг хэрэгжүүлж 270 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 36 бичил бизнесийг дэмжихээр төлөвлөж байна. За сүүлийн 3 жилийн хугацаанд тус хөтөлбөрийн хүрээнд 256 төсөлд санхүүжилт олгосноос 61% нь тогтмол үйл ажиллагаа явуулж байна. Энэ онд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр нийт 101 иргэнд 830 сая төгрөгийг 50%-100% иргэн төлөгдөх нөхцөлтэй 24-с 36 сарын хугацаатай хүүгүй, барьцаагүй санхүүгийн дэмжлэгийг олгосон. Үүний үр дүнд 101 ажлын байр хадгалагдаж, 59 шинэ ажлын байр бий болсон. Багийн хөгжлийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 6 жилийн хугацаанд Баян Өндөр сумын 4 багт багийн нэгдсэн цогцолбор төвийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьж ашиглалтанд оруулсан. Тэгвэл энэ жил ZIS багт 5 дахь багийн нэгдсэн цогцолбор төв ашиглалтанд ороход бэлэн болоод байна. Хог аяллын менежментийг сайжруулах хүрээнд энэ онд хог хуримтлуулах, ажиж тээвэрлэх үйлчлэгийг гэр хорооллын бүх багт нэвтрүүлнэ. Үүний үр дүнд гэр хорооллын айлүрхүүдийн хог ачилтыг 4-5 удаа ачдаг байсан бол 10-12 удаа ачиж тээвэрлэх боломж бүрдэнэ.
Аймгийн хэмжээнд төрийн албанд ажиллаж буй албан хаагчдын мэдлэг чадвар, ёс зүйн төлөвшлийг сайжруулах, гадаад харилцааг нээлттэй төвшөнд хүргэх, нийгмийн асуудлыг дэмжих, шин технологи, арга барилыг орон нутагт нэвтрүүлэх, мэрэгжсэн хүний нөөцийн доктортой байдлыг төрийн албанд хангах үүднээс аймгийн засаг даргын санаачилгаар төрийн албан хаагчийн хөгжлийн хөтөлбөрийг батлуулан хэрэгжүүлж байна. Аж санах хөтөлбөрийн хүрээнд ахмад насны нийгмийн амьдралд идэвхтэй оролцоог нэмэгдүүлэх зорилгоор хөгжсөн ахмад төслийг хэрэгжүүллээ. Төслийн хүрээнд аймгийн ахмадын ордонд номын сан, сэтгэл зүйн зөвлөгөө өгөх өрөө, алжаал тайлах өрөө, чирэгжүүлэлтийн танхим бүхий 3 өрөөг орон нутгийн 35 сая төгрөгөөр тохижууллаа. Эмэгтэйчүүдийн хөгжлийн хөтөлбөрт энэ онд 8500 охид эмэгтэйчүүдийг хамруулв. Хөтөлбөрийн хүрээнд гэр бүлийн хөгжил, боловсрол, тогтвортой байдлыг дэмжиж, сургалт зөвлөгөөг явуулах замаар гэр бүл цуцлалтын тоог бууруулах зорилгоор гэр бүл төслийг хэрэгжүүлж байна. Орон нутагт анхудаа шүүхийн байгууллагад гэр бүлийн чиглэлээр дагансан мэрэгжлийн сэтгэл зүйчийн ажлын байр бий боллоо. Гендрийн хөтөлбөрийн тухай ойлголт мэдээллийг олон нийтэд сурталчлах зорилгоор энэ онд сургалт нөлөөллийн үйл ажиллагааг зохион байгуулж 800 гаруй хүнийг хамруулжээ. Өрхийн тариалалтыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Баян Өндөр сумын 26 багийн 500 өрхөд 5 төрлийн үрийн багцыг хөтөлбөрийн хүрээнд олгов. Хүнс, хөдөөжхүй, хөнгөн үйлдвэрийн яамнаас 80% хөнгөлттэй нөхцлөөр олгсон 13 төрлийн 2.6 тонн үрийг 235 өрх ажхуй нэгжид олгосноор нийт 735 өрх ажхуй нэгж 8 га талбайд төмс 140 га талбайд хүнсний ногоо тариаллаа. Энэхүү та бүхэндээ 2023 онд орон нутгийн хөгжил чиглэлсэн онцлог ажил бүтээн байгуулалт дэд бүтцийн ажлууд болоод төсөл хөтөлбөр арга хэмжээний талаарх мэдээллийг танилцууллаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.